За сайн байцгаана уу. За өнөөдрийн өвгдлийн шинжилгээ гэдэг хичээлийн хүрээнд бид нар хэд хэдэн шинжилгээний техникүүдийг ярилцсанаа. За энд юу ярих вэ гэхээр за хамгийн эхлээд бид нар давтамжийн дархалт, төв хандлагыг хэмжих статистикууд, дисперсийн статистикууд, өвгдөлтэй ажиллах гэсэн ийм агуулгын хүрээнд ярина. За тэгэхээр бид хэдийн ажиллаж байгаа кейс маань болохоор Samuel and Gino гэсэн ийм хоёр эрстраныг харьцуулсан судалгаа байгаа. За хоёр янзын өвгдөл цуглуулсан. Нэгд нь болохоор Samuel эрстраныхан хэрэглэгчийн судалгаа авсан. Хоёрт нь болохоор Samuel-ийн ажилтнуудаас судалгаа авсан. За энэ дээрээ тулгуурлаа Samuel-ийнх Gino гэдэг энэ илүү сайн гүйцэтгэлтэй байгаа ресторантай харьцуулж өөрсдийнхөө үйл ажиллагааг сайжруулах юм чиглэлд явсан байгаа. За ерөнхий хэрэглэгчийн мэдээллийн сан нь бол ямархуу өвгдлүүдийг хэрэглэгчдээс судалгаа авсан. Тэгэхээр нийтдээ 200 оролцогчийг буюу хэрэглэгчдээс судалгаа авсан. За энэ Samuel гэдэг ресторан бол Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод байдаг юм ресторан. Мөн адил Gino. За Gino нь бол Итали, Samuel нь бол Грек ресторан байна. За ингээд судалгааны мэрэгжилтнийг авч судалгаа 200 хүнээс судалгаа авсан. Нийтдээ санал асуулгаар судалгаа авахдаа 27 хүчин зүйлийг үл хэмжсэн. За судалгааг авахынхаа өмнө pre-test буюу үржилсэн тест хийж авсан байгаа. За энэ дээрээ тулгуурлаа зарим асуултуудыг янзалж эцсийн хөлбөрийг гаргаж авсан. За X1-ээс X12 гэдэг үндсэн нэг 12 хүчин зүйл. За энэ нь бол одоо хүртгүүх хэмжсэн ийм асуулт байгаа. За мөн рестораныг сонгох шалтгаан буюу чухал хүчин зүйл нь юу юм бэ гэдэг X13-аас X16 гэсэн ийм хувьсгчуд байсан. За X17-оос X21 нь болохоор тухайн ресторантай одоо хэрэглэгчдийн relationship буюу харилцаа холбоо ямар байна вэ гэдгийг хэмжсэн ийм асуулгыг авсан байгаа. За мөн X26 27 гэдэг энэ рестораны талаарх сурчлагаа явуулсан. Тэгээ энэ сурчлагааг үтсэн байдал болон X27-ноос сурчлагаанд өгсөн хэрэглэгчдийн үнэлгээ гэсэн ийм нийт 27 янзын хэмжих хувьсгчийг сонгож авч судалгаа авсан. За түрүүний хэлсэн X1-ээс X12 хувьсгч нь юу байсан гэхээр за нэгдүгüүрт нь бол хоолны чанар, хоёрт нь бол интерьер буюу одоо рестораны дотоод орчин, гуравт нь бол ports буюу хэмжээ, дөрөвт нь бол хоолны амт, тавт нь бол тухайн рестораны одоо хоол үйлчилгээний үн, цэн, за 6-т нь болохоор ажилтнуудын нөхөрсөг байдал, 7-т нь болохоор цэвэр цэмцгэр байдал, 8-т нь болохоор очиход хөгжилтэй газар, 9-т нь болохоор менюний сонголт, 10-т нь болохоор үн боломжийн, 11-т нь болохоор найрсаг ажилтнуудтай, 12-т нь болохоор ажилтнуудын чадамж гэсэн ийм зүйлүүдээр бол хэрэглэгчдийн тухайн рестораны талаарх хүртгүүн үнэлгээг бол тодорхойлсон байна. За ингэхдээ 1-ээс 7 онооны скейл буюу Likert-ийн скейлийг ашиглаж үнэлүүлсэн. 7 бол тухайн одоо зүйлд өгсөн үнэлгээнд би санал нийлж байна. 1 бол огт санал нийлэхгүй байна гэсэн ийм шкалыг ашигласан байна. Өөрөөр хэлбэл бидний хэмжигдүүн гэдэг хичээл дээр үтсэн интервалын хэмжигдүүнийг ашигласан гэсэн. За дараагийн X13-аас 16 нь болохоор тухайн рестораныг сонгоход нөлөөлдөг хүчин зүйлс буюу чухал байдлыг нөлөөлсөн. 1-ээс 4 хүртэл үнэлгээтэй явж байгаа. За 4 бол одоо маш чухал юм аа рестораныг сонгоход. 1 бол огт чухал бишээ гэсэн ийм үнэлгээтэй явсан. За жишээ нь X13-ны юу гэсэн гэхээр хоолны чанар бол рестораныг сонгоход маш чухал биш, огт чухал биш гэдэг ч юм уу те. За X14 буюу атмосфер буюу дотоод орчин өөрөө ямар байдгийг уур амьсгал нь. 15 нь бол үнийн байдал нь, 16 нь бол ажилтнууд гэсэн ийм дөрвөн үндсэн факторын хүрээнд бол үнэлүүлсэн байна. За харилцаа холбоо нь бол сэтгэл ханамж, за ирээдүйд дахин үйлчлүүлэх найз нөхдөдөө цааш нь одоо энэ рестораныг санал болгох, үйлчлүүлэх ерөнхий давтамж нь, за тэгээд тухайн ресторанаар үйлчлүүлсэн хугацаа гэсэн юм юу бол relationship буюу харилцаа холбоо гэдэг юмар
тодорхойлсон байгаа. За англи хувьсгчууд нь болохоор хүүс, нас, орлого гэсэн ийм үзүүлэлтүүдийг авч үзсэн. За өрсөлдөгч гэдэг нэг хувьсгч байгаа. За энэ нь бол хэрвээ Женов бол 1, Самуэль бол Тиг гэсэн ийм кодолж өгөгдлийг шивж оруулж байгаа. Зар сурчлагааг үзэн 3 янзын зар сурчлага байгаа. Зар сурчлагын үнэлгээ 1-ээс 100 хүртэл үнэлгээтэй буюу энэ бол харьцаа тэмцэгдүүн шинжтэй байгаа. За одоо хэдлээ өгөгдлийн сангаа үзье. За өгөгдөл нь бол орсон байдал нь бол нэг иймэрхүү байдалтай. За энэ ID гэдэг нь судалгаанд оролцогчдын дугаар явж байгаа. За эхний 7 дахь хүний хоолны чанарт өгсөн үнэлгээ, интерьерт өгсөн үнэлгээ, порцонд өгсөн үнэлгээ гэдэг 1-ээс 7 оноотой ингээ үнэлгээнүүдийг өгсөн. Өгөгдлийн шивгдсэн байдал нь энэ байдалтай. За өгөгдлийн сервийг үүсгэсэн байдлыг харах юм бол за name гэдэг дээр нь тухайн асуултын гол товчилсан нэр нь явж байдаг. X1, X2, X3, X4. За энэ дээр бол зай авч явсан байгаа. Гэхдээ хоосон зай авч болдгоо эсвэл дундуур юм уу, доогуур юм уу, зураас авч энийг ингэж тодтогч өгч байгаа. За ингээ өгөгдлийн шивгдсэн байдал ингээ харагдаж байна. За энэ дээр нөгөө өгөгдлийн хэмжигдэхүүний маань ямар хэмжигдэхүүнүүд вэ гэдэг нь ингээ хэмжигдэхүүний төрлүүд нь ингээ байж байна. За эхний шинжилгээ бол бид нар юу хийх вэ гэхээр давтамжийн дархалтыг харах юм байна. За давтамжийн дархалтыг харахын өмнө бид нэг зүйлийг хийх ёстой. Энэ нь юу вэ гэхээр хоёр янзын ресторантыг хооронд нь харьцуулж байгаа учраас өгөгдлөө хоёр хуваах хэрэгтэй болдог. Хоёр хуваана гэдэг нь юу гэсэн юм бэ? Шинжилгээ хийхэд үрдэн болгон Самуэль эсвэл Жено гэсэн хоёр янзаар гарч ирэх ёстой. За ингэхийн тулд data гэдэг зэс рүү ороод split file гэж ороод compare groups. За compare groups гэдэг нь бол одоо энэ хоёр группт хуваана гэсэн үг. За группийг юун дээр цуурилж хуваах юм гэхээр бидний X25 гэдэг хувьсгчийг хайж олох хэрэгтэй. X28 гэдэг хувьсгчийг олох хэрэгтэй. Энэ нь бол Самуэль Жено буюу Тиг1 гэсэн код явж байгаа. За ингээ оруулчингууд одоо цааш тийг шинжилгээний үрдэн болгон Самуэль Женогоор тус тусдаа хуваагдаж гарч ирнэ гэсэн үг. Окей. За ингээд энэ үйлдэл хийгдчихлээ. За буцаад бид нар энэ руугаа шилжээ. Өгөгдлийнхаа бааз руу. За тэгээд давтамжийн дархалтыг харахтаа бид нар энэ descriptive statistic гэдэг байж байгаа. За descriptive statistic дотроос frequencies буюу давтамж гэсэн энэ цонхыг одоо энэ сонголтыг авна. За эндээс бид нар харах гэж байгаа хувьсгчаа ийшээ оруулж өгөх юм байна. За энэ дээр бид нар эхний хувьсгч болох ямар хувьсгчийг сонгож авах вэ гэхээр за сэтгэл ханамж гэдэг хувьсгчийг сонгож авъя. Сэтгэл ханамж маань X17 байгаа. Ийш орууллаа. За тэгээд статистик гэдэг дээр нь бид нар за энэ бол өөр интролын хэмжигдэн учраас бид нар дунджийг тодорхойлж чадна. За энэ бол төв хандлагыг тодорхойлох үзүүлэлтүүд гэж байна. Central tendency гэдэг. За дунджийг авч үзэж болно. За median гэдэг бол одоо тархалтын голд байгаа утга. За хамгийн их давтагдж байгаа утга буюу mode. За эднийг сонгож авал. За dispersive үзүүлэлтүүд гэдэг энд байж байгаа. Стандарт хазаалт, харайц, range, minimum, maximum, стандарт алдаа, дундч дээр суурилсан гэдэг. За эндээс хэдлээ стандарт хазаалтыг сонгож авъя. Стандарт хазаалт гэдэг та бүхэн мэдж байгаа. Дундаа дундаж утга дээр нь суурилж сонгодог. За окей. За chart дотроос. За chart дотроос бид нар histogram гэдгийг сонгоно. За яагаад histogramыг сонгож байгаа юм гэхээр бидний энэ 1-ээс 7 оны Likert scale маань хэвийн дархалт буюу ийм малгай хэлбэрийн, хонх хэлбэрийн ийм дархалт байна уу гэдгийг харах зорилготойгоор явуулж байгаа. За энэ дээр хэвийн дархалтын мөрийг histogram дээр харуулаа гэдгийг ингээд заагаад өгсөн байна. За энийг сонгоно. К. Зянгангууд үрдэнгүүд гарч ирэх хэвээр. За ерхий статистик маань энэ байна. Самуэль нийт 100 хүн оролцсон. Женогоос 100 хэрэглэх судалгаанд хамрагдсан. За дунджаар бол 100 хүний маань 1-ээс 7 оноо гэсэн дундаж үнэлгээ, сэтгэл ханамжийн үнэлгээ 478. За Женогийн 526. За эндээс харах юм бол математикийн хувьд бол Женогийн сэтгэл ханамжийн түвшин Женогийнхоос өндөр байна гэсэн. За медиан нь бол 4 байна. Тэгэхээр 1-ээс тодорхой хэмжээнд 7 хүртэлх онооны жишээ зарим утгууд бол хүмүүс хэрэглэгчд маань хариулаагүй байж болно. Тэгэхээр дундаж утга дээр байна. Хамгийн их давтагдж байгаа утга нь 4 байна. Тэгэхээр маш олон хүмүүс илүү ингээд 4 гэсэн одоо үнэлгээ өгсөн байна гэсэн. Харин Женогийн хувьд бол маш олон хүмүүс 7 гэдэг утгыг өгсөн байна гэсэн. За ингээд ерхий
frequency буюу давтамж гарч ирж байна. За энэ давтамжийн эхний энэ түрүүний нөгөө split file хийгээд ирсэнээр бол Samuel Geno гэдэг ингээ хоёр хуваагдаа гарч ирж байгаа. За ингээд энэ Samuel-ийн хувьд харах юм бол 1 2 гэдэг оноон дээр бол ерөөсөн үнэлгээ өгөхгүй 3-аас 7 хүртэлх оноон дээр бол үнэлгээ өгсөн байна гэсэн. За энэ frequency буюу 100 хүний хэдэн хүн нь энэ дээр одоо 3 гэдэг оноог өгсөн байна, 6, 7 гэдэг оноог өгсөн байна гэдэг нь харагдаж байна. За ард нь бол яг хувь нь явж байгаа. За нийт 100 хүний 10 хүн гэдэг бол 10%, 42 хүн гэдэг бол 42% ингэ явж байгаа. За энэ ард valid person гэж байгаа. За энэ valid person гэдэг нь хүчинтэй хувь гэсэн үг. Хэрвээ магадгүй аль нэг хүн судалгаанд оролцогч яг энэ асуултан дээр хариулаагүй байх юм бол 99 гэж энэ дээр гарч ирдэг. За тэгэхээр тэрний нэг нь ингээд 99 болчингууд нэг хүн яасан байнгут автоматар програм бол missing буюу хоосон өгөгдөл гэж өгдөг байна. За тэр тохиолдолд энэ valid person-д нь 99 100% гэж үзээд тооцдог. За бидний хувьд бол missing өгөгдөл байхгүй учраас хоосон өгөгдөл байхгүй учраас шууд энэ person-д valid person хоёр нь бол тэнцээ байж байгаа. За энд хоримтлогдсон үг гэж байж байна. За энэ хоримтлогдсон үг гэдэг нь юу хэлж байгаа юм гэхээр эхний нэг хүн дангаараа 10%, эхний 2 одоо хүн биш уучлаарай. Эхний 3 гэдэг оноон дээр өгсөн хүмүүсийн нийт эзлэх хувийн жин бол 10%. 3-аас 4 гэдэг оноо өгсөн нийт хувийн жин бол 52%. 3-аас 5 хүртэлх оноо өгсөн хүмүүсийн нийт хувийн жин бол 68%. 3-аас 6 гэсэн хүмүүс өгсөн нийт хувийн жин бол 92% гэсэн. За энэ маягаар тооцож байгаа. За хистограм буюу хэвийн тархалт буюу энэ normal curve гэж хэлдэг. За энэ тархалтын юг харж байна. За Samuel-ийн хувьд бол 4 гэдэг дээр түрүүнд мод гарч ирсэн та бүхэн анзаарсан бол тэгэхээр энэ маань яг жинхэнэ хамгийн их хүмүүсийн хариулсан хувилбар гэсэн үг. За дараагийнх нь Geno-гийн хувьд бол 7 гэдэг рүү хамгийн их хүн хариулсан буюу баруун гартал руугаа налсан. Samuel-ийнх бол зүүн гартал руугаа илүү хариулттай гэсэн ийм үр дүн гаргалж. За энийг бол ерөнхийдөө бидний гэж хэлдэг юм гэхээр давтамжийн тархалт гэж хэлдэг. За үүнээс гадна бид нар юг тооцож авах вэ гэхээр энэ мэтлэнгийн ийм шкалтай орчуудыг бол тооцож харах хэрэгтэй байгаа. Бусад мөн график өснөгтүүдийг ашиглаж саяны энэ үзүүлэлтүүдийг бол харж болно. За тухайлах юм бол дахиад хэлээ үзье. Descriptive statistics гэдэг frequencies гэдэг. За энэ тохиолдолд шинэ хоолны чанарт өгсөн хүмүүсийн үнэлгээг харъя. За энэ бол ординал хэмжигдэх учраас хэдлээ чарт нь бол багнан графикаар авна. За багнан графикаар хардаг зорилго нь юу юм гэхээр тухайн одоо өгсөн үнэлгээнүүдийг хооронд нь харьцуулах зорилгоор багнан графикийг ашигладаг. За мөн адилхан энэ дээр бол за мод медиан байж болно. Минийг тооцох нь бол жоохон ач холбогдол багтай. Яагаад юм гэхээр ординал буюу дараалсан эренб тогтоож байгаа учраас бидний дунджийг тооцсон гэдэг ойлголтыг ерөөхдөө нь авахд жоохон төвөгтэй. За рейнжийг авч болж байна. За тэг окей харъя. За Samuel-ийн хувьд бол одоо ач холбогдол буюу одоо тухайн хоолны чанар нь бол одоо рестораныг сонгоход чухлуу гэдэг дээр жишээ нь сул чухлаа, зарим талаараа чухлаа, маш чухлаа гэсэн ийм гурав дээр огт баг чухал гэдэг юм бол буюу ач холбогдол багтай гэсэн юм бол ер нь баахгүй байна. За ингээд давтамжууд нь тархалтууд нь энд харагдаж байна. За графикийг харъя. За ингээд very important гэдэг дээр маш өндөр байна. Мөн адилхан өндөр байна. За энэ график дээр бид нэр тодорхой хэмжээний edit-үүдийг хийж болно. За тэгэх юм бол маусныхаа баруун тавчийг дараад edit content, separate window. За ингэнгүүт энэ дээр бидний одоо график янзлах юмнууд орж ирж байгаа. За хамгийн түрүүнд график янзлах юм бол энэ багны энэ дээр одоо тухайн төлөвлөгөөнд оролцогчдын хариултын хувийг харах нь чухал байдаг. За ингээ хувь нь гараад ирж байна. 62%, 36%, 2%. За энэ хувийг жишээ нь custom хийгээд бид нар энийг арай илүү дээш нь байршуулж болно. За энэ мэтлэнгээр. За энэ ардаа 2-0-тай гарч ирээд байгаа учраас энийг нь бид нэг гэж болно. Тэгэх юм бол зөвхөн нэг орны наривчлалтаа харуулж байна. Dismail гэдэг юм. За энийг нь 0 гэх юм бол наривчлалгүй ингээ харагдана гэсэн. За энэ мэтлэнгээр ингээд энэ юунуудыг янзлж болно. Өсгчүүдийн формат, хувь янз бүрийн юмнуудын. За энэ дээр жишээ нь энэ хүрээ байна. Энэ хүрээг арилгахыг гэх юм бол за хүрээг арилгахыг гэх юм бол бид нар энэ border гэдэг дээр нь
цагаанаар ч юм уу гэдэг өгчлөөр хүрээгүй болчих жишээ нь. За ийм тохиолдлуудыг өөрсдөө хийж болох нэ. За энэ өнгө мөнгө гэдэг бүх үзүүлэлтүүдийг нь бол сольж болно. Эсвэл энэ хүснэгтийг ашиглаж Excel дээр өөрсдийнхөө хүснээр графика хийж болох юм аа. За дараагийн нэг үзүүлэлт нь бол багнан графикийг бид нар яаж байгуулах вэ? За ерөнхийдөө саяны зарчимтай яг адилхан. Багнан график үүсгэх дахиад analysis, descriptive statistic тэгээд frequencies буцааж гаргаад за энэ дээр дугуй графикийг бол яаж гаргаж ирэх вэ гэхээр за жишээ нь 3 сурталчилгааг үүсгэн гэдэг. За энэ бол хувийн жинг харахад илүү тохиромжтой байдаг дугуй график нь. За мөн адилхан саяных дээр энд бол медиан тооцох боломжгүй. Яагаад бол үдсэн үзээгүй 3 сурталчилгааны сонголт явж байгаа учраас номинал хэмжигдэх учраас. За range ч мөн ямар ч ач холбогдолгүй байгаа. За харин chart дээр бид нар pie chart гэдгийг сонгоод хуваараа харах хэрэгтэй. За ингээд хүснэгтэр энэ статистикууд нь харагдаж байна. За ингээд нөгөө зар сурталчилгааг аль зар сурталчилгааг үтсэн үү үзээгүй юу гэдэг маань жишээ гараад ирж байна. Шамилийн хувьд Женегийн хувьд мөн. За ер нь бол үтсэн нь бол маш их байгаа нь харагдаж байна. Гэхдээ яг хувь нь харагдахгүй. За түрүүнийхээ адилаар content separate window. За энийгээ дараад өнгөд ингээ хувьд нь гарч ирж байна. За формат руу гараад энийг оноолчих. Наривчлалтаа тоо биш учраас 11.89%-тай 90 10 гэсэн л баг тий. За энэ мэтлэнгээр ингээд бид нэр харах үзүүлэлтүүдэд цохих одоо тохиромжтой графикуудыг хэмжигдэхүүн номинал юм уу, ординал юм уу, scale юм уу гэдгээс хамаараад баган байх уу, histogram байх уу, pie буюу дугуй график байх уу гэдгээ өөрсдөө шийдээд ингээд үзүүлэлтүүдийг тооцоод гаргаад ирчдэг. За нэг Word руу хуулах юм бол copy special гэж хагаад Word-ын файл руу шууд хуулчих болтгоо. За дараагийн нэг үзүүлэлт нь бид нэр шинжилгээнд дээр өгдөлтэй ажиллах гэдэг нэг хэсэг байгаа. За энэ дээр болохоор тохиолдлуудыг сонгох, за тооцоолох, хувьсгчдын кодыг өөрчлөх гэсэн ийм хэлбэрүүд байгаа. За жишээ нь тохиолдлыг сонгох гэдэг. За үндсэн өгдлийнхаа санг харъя. Жишээлбэл бид нар за x21 сурчлагаа үзсэн үзээгүй гэж байна. За энэ x22 нь юу байгаа вэ гэхээр аль зар сурчлагааг үзсэн бэ гэж байгаа. Жишээ нь зөвхөн нэгдүгээр зар сурчлагааг үзсэн хүмүүсийг сонирхож болно. За тэгэх юм бол дахиад data гэж орж байгаад select cases. За if condition is satisfied гэдэг. За нөхцөл өгнө гэсэн үг. За аль зар сурчлагаа гэдэг x22 гэдгийг оруулаад тэнцүү 1. Нэгдүгээр зар сурчлагааг 1 гэдэг кодтой явж байгаа учраас 1 гэдэг код юм бичиж гэж. За энийг хийж өгснөөр яаж яах гэхээр зөвхөн нэгдүгээр зар сурчлагаа үзсэн хүмүүсийн буюу судалгаанд оролцогчдын мэдээлэлтэй би ажиллана гэсэн ийм одоо сорт хийж өгч гэнэ гэсэн үг. Сортлох буюу ангилал хийж өгч гэнэ гэсэн үг. Окей. За ингээд нэгдүгээр зар сурчлагааг үзсэн хүмүүс дээр л зөвхөн одоо шинжилгээ хийнэ гэсэн үг. За жишээлх юм бол бид нар дахиад саяныхаа нөгөө frequency хийж үзье. За энийгээ буцаа гаргах чинь энэ дээр хийсэн учраас за ажилтнууд нь чухал адгаа рестораныг сонгоход гэдэг дээр чи нэгдүгээр зар сурчлагаа үзсэн хүмүүс энэ дээр ямар хариулт өгсөн байна вэ гэдгийг харъя. За энэ чухал гэдэг учраас bar chart-ыг авчи. За окей. За тэгэхээр Самуэлийн хувьд бол нийт нэгдүгээр зар сурчлагаа үзсэн 29 хүн байсан. Энэ 29 хүн нь одоо чухал байдал нь ямар хөө байсан бэ гэдгийг ингээд харуулж болж байна гэсэн. За энэ бол тухайн кейсийг зөвхөн сонгож авч байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр дурын хувьсгчийн аль нэгэн хариултын өгсөн утгаар нь өгдлөөс зөвхөн одоо сортлох буюу ангилж бүлгэлж авч тэн дээр шинжилгээ хийж болно гэсэн. За дараагийн тохиолдол нь болохоор тооцоолох гэж байгаа. За жишээлх юм бол бид нар зарим хувьсгчдыг нэгтгэж, хувааж, үржүүлж тодорхой юм хувийн жин тооцох ч юм уу ийм байдлаар өөрчилж болдог. За тэр тохиолдолд энэ transform гэж ороод transform гэдгийг
compute variable гэж байгаа. За жишээлбэл би шинээр нэг хувьсгч үүсгэе. За жишээ нь би хоол гэдэг хувьсгчийг үүсгэх гэж байна. За хоолтой холбоотой нэг 3 хувьсгч явж байгаа энэ дотор. За арай хэлбэрээр нь ажилтнууд гэдгээр авч үзье. Employee. За хаалт хийж өгнө. За яг гэж англиар би ажилтан гэж нуудын талаар үнэлсэн 3 хувьсгчийг сонгож аваад 3 хуваагаад буюу тэдний дунджаар нь нэг хувьсгч болгож одоо редакцлах гэж байна гэсэн. Өөрөөр хэлбэл 3 тусдаа ингээ ажилтны үнэлсэн variable-уудыг нэг болгоё гэсэн санаа. За competent employee нэмэх нь courteous employee нэмэх нь friendly employee гэсэн. За ийм 3 хувьсгч байгаа. За энийг хуваах нь 3. За ингэнгүүт энэ 3-ын дундаж утгууд нь өөрөө ямар хуу байна вэ гэдгийг харна гэсэн. Окей. За ингээд compute хийчлээ гэж. За одоо хэдлээ энийг өгдлийнхаа сангаас очиж харангуут employee-гээ шинэ хувьсгч үүсгэсэн байж. За өгдлийнхаа баазаас очиж харъя. За эдний нөгөө дундаж утгуудыг бодсон байна гэсэн үг. Тэ? За юм ба. За цааш нөгөө бид нар нөгөө шинжилгээгээ өргөн хийх учраас select cases салгая. All cases гэдээ дарчингууд select case маань харилцаж байгаа. За энэ дээр хамгийн сүүлд хийсэн үйлдэлүүд маань энэ яг энэ товчон дээр байж идэг. Ингээд дуудаа шууд дууддаг шуурхай. За ингээд comfort variable хийж болж байна. За энтэй адилхан үржүүлж хувааж янз бүрийн одоо үзүүлэлтүүдийг үл хийж болно. Жишээ нь заавал эндний дунджийг гэсэн юм байхгүй. Эднийг ашиглаад энэ тоон ялангуяа интервалын болон харьцаа тэмцэгдэхүүнээр илэрхийлэгдсэн үзүүлэлтүүд дээр үл эднийг янз бүрийн байдлаар хувиргаж, үржүүлж, хасаж, хувийн жин тооцох гэдэг төрөл бүрээр одоо трансформ хийж болдог байгаа. За 3 дахь нь болохоор хувьсгчийн кодыг өөрчлөх гэж байгаа. За бидний тохиолдолд код өөрчлөх ямар хувьсгч байж болох вэ гэдгийг харъя. За хүүсэн дээр техник гэсэн юм байна. За жишээ нь нас байж байна. Нас бол харьцаат байдлаар ороод ирсэн. За насыг харъя. Age. Тэгээ энэ хүмүүс өөрөөр задгаагаар шууд насаа ингээд тоогоор буюу ratio байдлаар хөгжлөө өгсөн. За энийг бид нар ординал буюу бүлгэлж болно. 20-оос 25 ч гэдэм үү, 30-аас 35 ч гэдэм. За ингээхийн тулд яаж хийх вэ? За transform гэж ороод recode гэдэг байгаа. За recode гэдэг нь хоёр янзын same variable, different variable. За same variable гэхлээр одоо энэ байгаа хувьсгчийг дээрээс нь дараад устгах чинь гэсэн үг. Тэгэхээр бидний энэ original байдал байхгүй болно гэсэн үг. Тийм учраас эрсдэлтэй учраас энэ different variable гэдгийг сонгоё. За тэгэх юм бол түрүүний compute variable гэдэг шиг шинээр тусдаа ингээд хувьсгч үүсчдэг байгаа. За different variable гэж орлоо. За age гэдгийг сонгож авлаа. За нас гэдгийг нь бид нэр ямар нэртэй болох вэ? Re-age гэчи. За энэ дээр өөрсдөө ойлгохоор бичиж болно. За энэ юу гэсэн үг гэхээр би recode насыг recode хийсэн гэсэн үг. За re-age гэдэг нэртэй хувьсгч үүснэ. За хуучин болон шинэ хувьсгч утга гэдэг дээр нь дарж агаад range хүчдэг. За би насны интервалаа үүсгэнэ. За энэний өмнө уулмал ерөнхийн насныхаа нэг хамгийн бага болон хамгийн өндөр утгыг нь харцсан байх хэрэгтэй. За хамгийн бага болон хамгийн өндөр утгыг нь харцсан байх юм бол бид нар тэндээс тэдний хооронд гэдэг range өгөхөд амар болно. За бид нар харааг байгаа учраас за тэхийн тулд frequencies гэж ороод age гэдгийг оруулаад статистикээс нь min max-ыг авчихна. Минимум 18, макста 103 настай хүн хүртэл судалгаанд оролцсон байна. За тэгэхээр бид нар 103-аас дээш хүртэл интервал үүсгэх юм байна. 18-аас 103. За тэгвэл different variable age age за нөгөө нийлмэл үг болчих гээд байгаа учраас ингэчээ. Тэгээ recode age гэж. За тэгээ range өгнө. За хамгийн багт 18 байгаа. За хэдлээ энийг 7 насны за жоохон төвөгтэй хэлбэрчлаад хэдлээ яг 10 насаар явчих. За тэгэх юм бол 28 хүртэл гэсэн үг. 18-аас 27 хүртэл гэсэн үг.
За энийг бид 1 гэж кодлно. За 2-т нь 28-аас 10-ыг нэмэхээр 37. Энийг 2 гэж кодлно. Өөрөлдвөл одоо энэ настай байгаа бүх одоо энэ интервал багч хүмүүсийг 1 гэж кодоор шууд бүгдийг төлөөлүүлж гин гэсэн үг. За дараа нь 38-аас 10-ыг нэмэхээр 48 буюу 47. За 1 3 гэж кодлно. За 48-аас 57 4 гэж кодлно. 58-аас 68 буюу 67 5 гэж кодлно. За 60-аас дээш цөөхөн байж магадгүй гэж үзээд 68-аас 100 хүртэл бол 6 гэж кодлно. За ингээд аваад үзчих болно. За ингээд окей гэдээ арчна. За ингээд насны юу үүсэж байна гэсэн үг. За одоо буцаад бааз руу очие. За өрийн ээжгээ үүссэн байна. За ингээд насны бүлгүүд маань үүсэж байна гэсэн үг. За одоо насны бүлгүүдэд хэдлээ descriptive statistic-ийг харъя. За энэ бол ординал хэмжигдэх болсон учраас max mix-ийг авчи. Зөвхөн хамгийн их давтагч бодохыг харъя. Chart дээрээ bar chart-аар явчих. Энд алдаа гарсан байна. Age гэдгээ бид нэр кодлсан age оруулах хэрэгтэй байгаа. Record age гэдэг. За ингээд 6 насны бүлэгтэй хүмүүс байсан. За ингээ ороод ирчихнэ гэсэн үг. За энэ бол кодоор явж байгаа. Одоо энэ кодоо хэдлээ. Одоо энэ хэдээс хэдэн насны бүлэг байгаа вэ гэдгийг эргэж тодтогч өгөх ёстой. За тэхийн тулд variable view-г орж агаад энэ дээр утгуудаа өгнө. 1 гэдэг нь бол 18-аас 27 насныхаа. Ингэж. За энийг ард нь ингэж биччихье. Нас. За ингээд өгчхлөөр бидний юунууд яаж байгаа юм гэхээр кодууд маань гараад ирж байна гэсэн. За бусны кодлог байгаа учраас ингэж гарч ирэхгүй байгаа шүү. Энийг хараарай. Текст дээр харагдахгүй байна гэсэн. За ийм байдлаар бид нэр яаж болох юм гэхээр өөрчлөлийг хувьсгчийн кодыг өөрчилж, бүтэлж, янзалж, нэгтгэж болтгоо гэсэн. За өнөөдрийн ерөнхий эхний гол өгөгдлийн шинжилгээний анхаа шатны зүйлүүд бол энэ төвшөнд байх тул хангалттай. Дараагийн удаас хэдлээ тодорхой таамаглал шалгах буюу таамаглал шалгах тестүүд орж ирэх байгаа. Ялгаа төврийн дунджаар ялгааг шалгах ч гэдэг юм уу, корреляц ч гэдэг юм уу, ийм дүгнэлтийн статистикуудыг ашиглаж эхлэх юм байна. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.